Дорнтой аймаг сургууль цэцэрлэгүүдэд бүсчилсэн хэлбэрээр хуваан хамтдаа хөгжөөх бие биенээсээ туршлага судлах боломжийг бүрдүүлээд нэлээд хугацаа өнгөрч байна. Өнөөдөр хамтын хөгжил манлайлал төслийн хүрээнд бага боловсролын сургалтын менежерүүд бүсийн сургуулиуд дээр ажиллаж туршлага солилцох үйл ажиллагаанд оролцлоо. Тухайлбал Хангуул Цогцлбор сургууль, Сэргэлэн сумын ерөнхий боловсролын сургууль, Плауэр сургуулийн сургалтын менежерүүд шинэ хөгжил цогцлбор сургуулийн сайн туршлага тэргүүн хүчлээс суралцаж эндээсээ олж авсан шин санаа арга зүйг өөрийн сургууль дээр хэрэгжүүлэхээр туршлага судалж байна. Манай шинэ хөгжил цогцлбор сургуулийн тухай дээр онцлог үйл ажиллагаа гэх юм бол байгуулагдсан цагаас хүүхдийн хөгжлийг дэмжих чиглэлээр олон үйл ажиллагаануудыг төлөвлөн хэрэгжүүлж ирсэн. Иннээс хамгийн бүтээл арга зүй гэх юм бол хүүхдийн бүтээлийг одоо бүтээлээр хөгжүүлэх ийм арга зүй одоо сүүлийн 6 жилийн турш туршин хэрэгжүүлсэн олд амжилтаасаа танилцуулсан. За та бүхэн бас анзаарсан байх, манай бага сургуулийн орчин бол хүүхдийн бүтээлэр чимсэн ийм сайхан иргэд улаан орчин байдаг. Энэ арга зүй маань хүүхэд өрсөлдөх технологи болон бус бүх хичээлээр хийсэн бүтээлээ бүтээлийн самбартаа ангийнхаа нэрийн дор өөрийнхөө нэрийн дор байршуулдаг. Энэ бүтээлэрээ өөрөө сайжирч энийгээ тайлбарлаж одоо өндөөсөө урам авдаг ийм арга зүй байгаа. Энэ сургуулийн энэ хичээлийн жилд одоо тавьсан зорилго нь бол одоо яамны тавьсан зорилготой яг нийлж байгаа нүгэ эхлэлээрээ зөв бичиж уншаа сурцгаа гэсэн зорилго байна. За энэ зорилгыг бас сургууль дээр очиж хэрэгжүүлж дөршиж үзье гэж бодож байна. За мөн одоо эднийх STEM боловсролын сургалтыг бас сайн чанартай зохион байгуулдаг юм байна. А хэрэглэгдэхүүн багаж төхөөрөмж бол их олонтой их байна. Тэгэхээр энийг бас сургууль дээр очиж дөршиж хэрэгжүүлж эхлэе л гэж бодож байна. За яг сургууль бүрд онцлог байна л да. Тэгээд бүх сургуулаас л одоо авч хэрэгжүүлэх санаа оноонуудыг бол зөндөл олж харж байна. За манай сургууль бас шинэхэн сая байранд ороод одоо 2 сарын нүүр үзэж байна. Манай сургуулийн орчин тогтцолт, за анги танхимуудын комитетуудын тогтцолтуудаас бас нэлээ санаа оноо авах зүйл бас байгаа гэдэг багш нар маань менежерд мэн хэлж байна. Сургалтын менежерүүдэд чадваржуулах энэхүү төслийн хүрээнд олж авсан мэдлэг туршлагын үр дүнг багш, эцэг эх, хүүхдүүд хамтдаа хүртэн гэдгийг онцолж байна. За учир нь төслийн хүрээнд явагдаж байгаа сургалт аяллуудаас бага насны хүүхдийг хэрхэн зөв хандлага төлөвшөлтэй түүн дээр суурилсан мэдлэгтэй болох арга аргачлалыг судалж өөрийн сургууль дээр нэвтрүүлэх боломжийн талаар сургалтын менежерүүд суралцж байгаамаа.